Энэхүү контент маань ёс бус хэллэг болон маш их маазыг агуулсан учраас хэрвээ та насанд хүрээгүй бол яг одоо back товчон дээр дарна. Баярлалаа. За тэгэхээр манайхаа хэдүүлээ ардчилсан зарчмаар сонгууль өгөөд 28 мянган хүн саналаа өгч 64% саналаар манай Smile киноны 2 дугаар ангийг ярьж өгөхөр болсон шүү. Эхний ангийнхаа үргэлжлүүлж гарсан уг кино 17 сая ногооноор бүтэж одоогийн байдлаар 200 гаруй сая долларын ашигтай овоо хөөрхөн даабалцсан юм. Уг нь сайхан нэмсгэлэх гоё те. Гэхдээ энэ киног үзээд юм инех мишээс хүн харахаар нүрийг нь цааш чигчмээр санагддаг болсон. Нуух юм. За цайлын болом ярих чаах. Сонгуульд оролцсон тэр 28 мянган хүн дардаг юм дараад ирэхээрээ. Банк брендинг аль биесний эрхтэйгээр Монголд хамгийн их сорилттой 25 мянга болон 30 мянган сорилттойгоор оруулж ирлээ. Хаанч байхгүй их сорилттой вейпийг хаанч байхгүй хямд үнээр та өөрт ойрхон байрлах хүнсний дэлгүүрүүд болон зах худалдааны төвөөс худалдаа авах боломжтой. Хошуугаа эргүүлээд 2 амтыг зэрэг мэдэр. Шинэ амт, шинэ мэдрэмж. Банк вейп Монголиа. Сонсон зайлчих сайтаа нэгэн залуу нурах төгсөн байшин годолтонд оруулан суух ба удаачгүй улаан машинтай залуу цэнхэр залуу ирснээр араас нь сэмхэн очиж буугаа тулган дотгошоо орох уусан. Дотор барьцаалагдсан залуугийн анхна гэж халдсан нөхөр урда баахан хар тамхи болчихсон сууж байдаг. Сүнслэг залуу олноороо гараа хөдлөл буудсан шүү гэвэл халдсан. Чи буруу хүмүүсээр л оролдож байна да. Бид нар хэн гэдгийг мэдхүү матрын бөксөн дээр гуйж гарсан хатгаа. Гэсэнд мэдхийн дээр мэднэ. Та хоёр өнгөрсөн сард Нью-Йорк хотод гэмгүй их хүүхдийн амьд хүрсэн. Хар тамхитын 8 ажид. Харин одоо би чамд нэг юм үзүүлье. Гэт худаг гаргаж ирснэ. Цэнхэрхнийг хэдэнтэй бүлээд алчдаг юм. Нүдэн дээр нь дүүг нь алсан тул тэр хоёр буудалцсан мань хүн хөнгөн шарх авч харин халзааг хөхлийн шарх авнаа хөрх. Халзаагтай залуу очсноо. Бажаа чи өгч болохгүй. Миний цоцсон янзгаарх шиг томгор алгын нүдрүү минь хар. Энийг дамжуулж өгөх нэг хэрэгтэй. Ингээд сонин учир нь үл ойлгогдох юм ярьж байхад нөгөөх нь амьсгал хураачдаг юм. Чича одоо дамжих хөнгө болчлаа ста гэд орилоод эргээд харсан Луис гих энэ хоёр хулгайчаас хар тамхи авдаг залуу ирж гисэн зогсож. Хөөе аха битгий бодорой. Би ч бас энэ хоёр дургу. Би зүгээр л үйлчлүүлэгч байна гэсэн залуу. Чамд энийг дамжуулж болохгүй гэд гадаг шарах гэсэн алсан хоёрын нь хамсаатнууд ирэн тэрнийг алах гэж хөөцөлдөн. Манай хүн ч уг нь амжилттай цонхоор гарan зогтдогч Луиси машинд мөргүүлээд замаар дэг хөөрхий залуу нугш болчихно. Үзэгдэл солигдсон манай гол дөр олонний танил инфлюенсер попстар дуучин Sky Riley нэвтрүүлэгт орж байгааг харуулсан. Тэрээр жилийн өмнө аясан тоглолтын дундуур найз залуудаа эргэтэн согтуурсан мансуурсан явж угаад машин насалцснаас болоод найз залуунд газар дээр бурхны орныг зорж өөрөө харин хүнд бэртэж бие болоод сэтгэлийн асар их шархаа эдгэхийн тулд урлагийн алтан тайзнаас нэг жил завсардан буцаад камбэк хийж байгаагаа энэхүү нэвтрүүлгээр зарлж байгаа нь энэ. Хөтлөгч хүүшээ минь дамуур. За тэгэхээр манай Sky чи эх 7 хоногт Нью-Йорк хотод тоглолтоо хийх гэж байгаа юм байлээ штэ. Тэ? Чиний өсвөстэй яа гэдэг юм бэ? Алж штэ. Гал гэсэн Sky харин үсээ таарч бодуулаад New Me New Life гэж шин төрхөөр амьдрал буцсан ирж байгаа гэдгээ хэлнэ. Хөтлөгч вау та өнгөрсөн жил шагнал энэ аваад шинэ жилээр халтур эгэл түргэний машинаар зөөлгөж ирэлтээ явсан шүү дээ. Тэгэхээр тэрнээс хойш юу тулвда гэвэл Sky жилийн өмнө тэр тоглолтуудаас асар их дарамт стрессийг мэдэрсэн. Тэрнээсээ болоод тэрнийг дарах гэж буруу зам руу орсон. Арх тамхи мансууруулах бодис гээд харин энэ бол миний амьдралын хоёр дахь боломж гэж харж эрүүл амьдралыг эрхэмлэж байгаа. Энэ завшааныг ашиглаад фэнүүдээсээ хөөцлөх юм байна. Би эмчилгээнд явсан. Одоо би гэгэрлийг олж харсан бурхны охин болсон. Тиймээс та бүхэн бас миний тоглолтыг үзээрэй. Тасалбар $1 сая хямдраад $100 болсон тул та яараа гэж ёстой эрүүн мултрал цочир үн хэлээ шаанда. Тэрнийг ярилцлагаас гарч ирсний дараа ээж туслах хоёр нь чи ястаа сайн байла. Сэтгэл хөдлөм шаачлаа шүү гэд тэрнийг бүжгийн бэлтгэл рүү наваач. Хөөрхий ослоос уулж нуруу бэрцсэн болохоор үе гол таслах шахам өвддөг. Тэрнээсээ болоод мансууруулах бодис нууцаар хэргэлдэг.
Жорлоо орж жорноосоо гаргаж ирээл яг уух гэсэн ээж нь хаалга тогшиж гялцаач хүн баах гээд хахад нойл бөглөө суучих. Гэхдээ нь сандраад угаал турлуу урсахчихдаг юм. Өвчин намдагч болсон тэрээр асар их өвдөлтийг мэдэрчлээ. Арга буюу харт мөх зардаг найз руугаа би очиж болох уу гэж бичил мэдээж хүрээд ирлэгэж байна. Ээж туслах нь тэрний гэрийнх нь гадаа буулгадагч манай хүн бөгсөн би далдор үгүй юу шууд буцаж гараад харт мөх зардаг найз руугаа бажигдах болно. Яваад атсан ч нөгөөх нь танихгүй улаа галзуу солиотой юм Sky хоолойн сэлэм тулгаал юу өсөд байгаа юм шүү хэн бай чи гэсэн хөгшөө болтой би яг өмнөдөг адилхан юм аммаар байна. Зөвхөн нурууны өвдөлтөнд уухаар чи өөрөө ирж болно гэж шаачид яагаад байгаа би хүүрч чана гэсэн чи сая нэг ухаан орж нэр тийм л дээ. Би мессеж бичсэн санахгүй наа. Уучлаарай. Энэ 7 хоног хамгийн амар муухай шүглсэн 7 хоног өнгөрлөө. Би новшин аим шиг дундлаа байна. Яг л сүнстэй байшин тухай юм шиг. Гэт хачаа чи юм яриад ухаар нь Sky. За. Нацаа мачи явлаа. Чи чото эргүүцэн төлөх шиг яагаад байгаа юм бэ? Гэхэд Луис битгий. Одох. Би ч юм тэрэгтэй зүйлийг чаваад. Гэт жижиг өрөөрөө явах болно. Sky хүлээгэл байлаа. Нөгөөх нь байдгүй. Sky. Луис би маргааш үнэхээр эрт босох ажилтаа. Тиймээс хараал хийсэн цагаан онжгоо хордлуулмаар шүү. Гэт өрөөрөө дөгсөн чи эргүү хүүрчээ орилол гарч ирж байна. Sky ард тал руу харж орилол цаашаа надаас холд гэж тэрүүгээр нэг хашгичж хоолоо амаа боолгуулж байгаа юм шиг татганаг үхэж байгаа юм шиг болсноо. Гинт Sky руу харж ёрын муухайгаар инээгээд босоод ирд юм биш та чи яа. Босчроо дасгалын диск авснаа. Цангад Sky-ыг алхна гэтэл өөрийнхөө царайг гамбар болтлон нүдэд бүр нүүрний ясн гарч махан салж унаад хүн аймаар юм үхдгийн унаа. Sky хэсэг шоконд ороо цагдаа руу залах гэснээр дөнгөж сэргэж байгаа карьерт нь буцаад хар тамхи авах гэж хар тамхины намайчин дээр очисон. Дээрээс нөгөө хүүр нь үхсэн гэд лай болно гэж удаа цагдаа руу залахаа болоод гэртээ шуудхан харна. Орон гэртээ ороод усанд орж стресстгээр үсээ туг тугаар нь цулгаадаг хоббигоороо үсээ туг тугаар нь цулгааж хаяад стрессээ тайлчхаад юуж болоогүй юм шиг байх гэж хичээсэн ч нүдэн дээр нь үгсэн Луис нүдэнд нь харагдаж марагдаал нэг л айцтай заяа. Маргааш өглөө өчигдөр шөнийн баахан асуудал сүүгийн харсан зэрэг нь тэрний оюун санааг хоолоо алсын алсад явуулсан байлаа. Ээж нь чи нэр одоо гайгүй болцсон чи зүрхний ганц санд чимэргөө яриад эвлэрэгч та хоёр чинь тэмүүжин жамуу хоёр шиг анд нөхд үсттэй гэсэн. Ээж та миний асуудалд орохоо болт их үү? Төвхтэй юм бэ? Гэд өнгөрнө. Энэ үеэр Darius гэх Sky-ийн дуу энтрийг нь бичдэг студиуд залгуу ирээд тэрнийг маргааш оруулах хөгжмийн уран зориг гэх хандвын арга хэмжээнд ирж хөдлөгч болно гэж гордоод ирлээ. Чамайг завгүй байгааг мэдчихвэ л да. Гэхдээ тэнд улаан хэвс хэвлэх байхгүй. Чи зөвхөн бэлдэж өгсөн үгийг уншаал ам дүүрэн шүдэр инээмсэглээ зогсож байхад хангалттай. Гэвэл Sky тэгээ. Жаахан ч гэсэн бас нэр хүндээ дээшээ шидчихл байл та. Над хэрэгтэй гэх болно. Тоглолтын постэр бэлтгэх зураг авалтуудаа дуусгачаад амралтын өрөөндөө орсноо DNA хонхирчоос олдох уу гэсэн хайлт хийж байтал нэг танихгүй хүнээс чи өчигдөр Луистэй гэрт нь байсан биз дээ гэсэн мессеж эрэхтэй зэрэгцэн өрөөнд нь хулган юм уу сүнсгүйгээд байгаа юм шиг тожигноод эргэн тойрноо амьсгаатан байж нүдэрээ нэг гүйлгэж үзээд тойл руугаа хартал ард Луис зогсчихсан гараараа амын дарвайд татаад инээлгэж байгааг хараад яста шээс алдах шахаж орилсон чинь нөгөөх нь алга болчихно. Яста нэг хүүрийг хараал идээсэ ажил ихтэй байхад шүглээ шагаад. За тавьшир зүгээр би чадна би хөөрхөн би секси гэл байж исэн чи ээж нь туслахтайгаа тэрний өрөөнд нь орж ирсэнд бурхан буддаа минь хаалганд тогч мэддгүй м оркуда гэхэд хуцаа дайлдаа завгүй байсаар чихэн хөлхөндө бөглөрч юм хайши тогшиж л орж ирлээ. Яга орж чашраад байгаа гэсэн би аалцгараад гэд ээжтэй хандаж. Тэгэхээр ээж би энэ хувцсыг өмсмөргүй байна. Гэрэл тусахаар миний эзний сорвиг тодруулаад муухай харагдаад байна. Гэд жижигхэн өмсөх хувцсны хэрүүл болоод амжирнаа. Энэний дараа тэр Венутэйгээ уулзах арга хэмжээ явна. Янз бүрийн 9 шидийн хүн ирсэн байлаа. Тэгсэн нэг нь үүрэн тэр жигтэй яр шархандаа баригдсан хачин гизэгтэй залуу тэрний зурагтай бодуулгыг барьж ирээл Альфредийн төлөө гэд гарын үсээ зураад өгөөч. Тэгээд хайртай шүү. Онжон дээр нь унжи гэд биччихэрэ. Гэд зурга даруулахаар болоо зогсож байсан чинь залуу чамайг дотроо өнөхтэй байгааг чи би харж байна дэгдэх юм. Би чамайг шаргалтай болгож чадна. Хамтдаа жаргалтай бай. Чи хөөрхөн, би хөөрхөн. Сэлмэд хуу хэрэгтэй сэтгэл тайр хэрэгтэй. Гэд орон орсон бух шиг дайрахад хамгаалагч нар амжиж тэрнийг Sky-аас холдуулж чадлаа. Бас баригдаад явчихж. Би ч хайртай гэж хуцаад байгаамаа.
Манай хүнд хэцүү байсан ч үргэлжлүүлэн фэнүүдтэйгээ уулзалтаа үргэлжлүүлэхээр шийдээд буцаад гарч иртэл нэг амар эвгүй инээмсэглэл тодруулчихсан нэг охин ирж шүү. Чөтгөрийн инээмсэглэл тодруулсан охин юу ч ярилгүй тэр нь л муухай инээсээр гарын үсэг зурулж зураг авахуулаад яваад өгнө. Орон танихгүй дугаараас ирсэн Челоистэй гэрт өнгөрсөн шүд хамт байсан биз дээ. Гэсэн мессежийг харж үсээ золго татаад хэвдэж байгаад сэтгэлээ уудлах хинч байхгүй байсан тул хэрэлдээд нохоо гахаа дээрээ тулсан газар дээрх ганц найз руугаа жилийн дараа эгогоо хаяа залгана та. Данч утсан шууд л дуу шуудан руу орчихно. Sky шаан уу найзаа. Өнгөрсөн хугацаанд намайг уучлаарай. Би чамайг маш их сонссон. Би өөрчлөгдсөн муухай токсик байхаа болсон. Над руу буцаага залгаарай. Гуй. Чамайг маш их санаж ийн. Гэсээр утсаа тасалдал удалгүй найз Жеман буцаж залгаад хүүшээ ямар сонир хүн бэ гайхлаа штэ. Яасан бэ найзаа? Гэвэл Sky над үнэхэр хэцүү байна. Чамаас өөр ярих хүн алга. Гуй чи намайг уучлаад манайд хүрээд ирэх штэ. Гэхэд найз за яах вэ? Би 45 минутын дараа очие гэх болно. Сайхан юм дөө төвчрлэгж байхгүй очихсагаа шууд хэлээл. Манай дул ярьж чад очие гэвэл 3-4 цагаас нааш хөөстэй. Найзгаа хүлэнгээ ус цалиглаа төгөлдөр хуур тоглох гэсэн галтгоонд нь юм хагарах чимээ гарахаар нь очтол саяхан уусан усныхан сав хагарчихсан. Энд амьд хүн байна уу? Гэж орилж нэг үзээд үүдний хаалга шалгаад сайн төгжиж аваад хагарсан шилээ цэвэрлэхээр эртэл нөгөө гаж салуугийн өөрийнх нь зурагтай гарын үсгийг бичүүлж авсан футболын газар дэвчих шүү. Тэгээ цааш унтлагын өрөөний зүг хартал нөгөө өстө хувцас тайлаад өрөөрөө гүйс юм уу яасын гутал зам зөмөд хамгийн заваа нь паста бандаж байдаг. Ста бүхсээ арч чадахгүй цагаан бандаж өмсч яадаг байна. Пүү биста нэрэ. Гэл дээшээ харсан нөгөө гажигч чармаа шалтан зогсч байснаа өөрлөнд гүүгээд ирд юм да. Sky чар урдаараа хаалга руу гүүгээл гарах гээд хаалгаа нэтэл найз нь ирчихсэн. Юу болоод байна гэд Sky дагаад гартаа нэг төмөр юм аваад ортол нөгөө залуугийн хувцас байхгүй. Тэр мөхөл усны сав нь хагараагүй байдгийг. Жема юу болоод байна гэснээр Sky л нэг ухаан орж өчигдрөөс хойш үнэхээр муу учир нь олдохгүй зүйлс тохиолдоод байна Жема гэж болсон бүхнийг яриад Жема ч Sky-тай хамт хонхоруулдаг юм. Орой Sky өөрийнхөө осолд орсон үеэ зүүдэлсээр хар даран сэрээд босож хөвтөө Жема руу хартал өнөөх нь хөрлөн нөгөө муухай дотор арцайлгам инээмсэглэр инээхэд Sky Жема битгий надад тоглоод байлт. Жема би хайгаад дарвана хөөе гэсэн чи амраас нь гэрлаасаж машины сигнал шиг дуурснаар Sky айж орноосоо унаад хурдхан босч орлууга хардал Жема байхгүй. Тэгсэн Жема босчихсон. Сайхан амарсан уу? Гэцэн саяхан шөнө байсан гэнтхэн өглөө болчихсон ч байх шиг. Энэ киног үзэж байгаа би хүртэл яг галзуурлаас юу болоод байгаа юм бэ? Жема би өглөөний цай бэлдсэн чи уухгүй мүү? Гэвэл Sky байж байгаа өглөө болчихсон бол цаг хэд болоод байгаа юм бэ? Стачи намайг сэрэхгүй яасан би өнөөдөр чухал ажилтай гэл найз нь хөө заац. Надад чиний хуваар байхгүй болохоор би мэдсэнгөө уучлаарай гин. Нус нулимстайгаа холилдож авчирчаад уурлаа шахаад токсик хэврэл байгаа биш үү? Тэгээд Жемаг чи надтай тоглолтын бэлтгэл рүү явчих. Тоглолт хүртэл надтай бай гэж тулгатал Жема. Би сайн мэдэхгүй байна. Нэг найз руугаа очно гэд амлцсан гэж шүү. Sky хартаагаар ямар найз гэж хардаж асуухад ээж нь орж ирж таарад Sky-г харснаа. Арай ээжтэй чиний ууж идэх унтахаас тийрлээ ёо. Гарыг гэд аваад юм. Тоглолтын бэлтгэл дээр туулаад бүжиглж байтал экс найзлуугийнхэн сүнс яг урд нь нөгөө муухай инээмсэглийг тодруулчихсан гарч ирээд Sky цочж унахта хөл нь яг осолд орсон үе шиг нь хугарчихна. Миний хөл fuck гэд уяал гэрэл асаасан ч хөл нь зөв зүгээр. Тэгснэ та нар хин ч намайг түлхсэн бэ? Гэхэд бүжгийн багш Sky хэн ч чамайг түлхээгүй штэ бүгд байрандаа байсан. Би харж ирсэн. Гэхэд бандсан Sky амралтын өрөөрөөгөө явах болно. Тэрнийг явж байхад ээжийнхэн туслах нүүрэндээ муухай инээмсэглэл тодруулаад зөрөөд өрөөндөө ортол өрөөг нь юу ч хүс үүдгсэн байл. Манай хүнш тийрч өгөх шахаад үснээсээ төг тугаар нь зулгааж аваад туслах руугаа чи надад тоглоод байгаа юм стам. Чи миний өрөөг яаж ингэж чадчихна? Атаархад байгаа юм уу? Гэ тэрвээ нэг хураа агсан тавьтал ээж нь өрөөрөө түлхэж оруулаад туслах маань цаг бүр надтай хамт байсан. Миний хөө чи буцаад нөгөө заваа юм хэрэглээд байгаа юм. Яг яасан бэ? Над үнийг гэлчих. Гэхэд таачаас амар хартан би. Би гэгэрээ дуудчих. Тэр шинжилгээ энтрийг нь өгье. Шээгээд өгье. Гэвэл ээж нь заа би чамд итгэж байна өрөмөнд тайвшир гэх болно. Орон Sky хөгжмөө ханд арга хэмжээ дээр очиж тайзан дээр гарахын өмнө нөгөө үл мэдэгдэх дугаараас би чамайг мэднэ. Sky Riley гэд мессеж ирээд тийрүүлээд хайчих. Тайзан дээр гараад яг үг хэлж байтал нөгөө үгийн самбар нь гацаад хэсэг юу ярихаа мэдэхгүй байжснаа.
Хөгжим сайн ч намайг алах шахсан. Хэдий хөгжим хамарлуу минь хүчээр тэрийг чихээгүй. Би чихсэн ч гэж тэнийг юм ярьж ямар юмных нь хөгжим урам зориг өгдөг арга хэмжээ байх вдэ. Дариус бүр тийрцэн сууж идэг юм. Тэгж өнөө самбар нь ажиллаад дараагийн онцгой зочноо өрөх гэсэн юм а. Энэ бол Пол Хадсон гэд талигач X найзлуугийнх нэрийг бичсэн. Тэр нь манай хүн мэдэхгүй автоматар уншаа зарлчихна. Sky ч хүмүүс цочирдоод өгсөн хүний нэрийг өндөлцүүлээ гэдэг энийг хэн бичсэн бэ гэж байж байтал олон дундаас талигач найз залуу нь муухай инээсээ тэрэн лүү ойртон тайзан дээр гарч ирэхэд Sky чи үхсэн гэж орлоод нүдээ аниад нэтэл нөгөөх нь байдаггүй. Заашгүй гэтэл гинт гарч ир цочоосон хажуудаа байсан хөгшнийг түлхэн ширээр унгаачдаг юм. Арга хэмжээний ажилчид Sky-ийн ээж Дариус туслах руу дайраас та. Орон нөгөө үл таних дугаараас чи үнэхээр аюултай нөхцөл байдалд орж чад байна. Бид уулзах хэрэгтэй. Чи төсөөлөгчгүй. Бүх зүйл жинхэнэ мэд байгаа үстэй. Гэд Луисын 4 хоногийн өмнө бичсэн харж гинөө. Тэр над руу хараад зүгээр л инээмсэглээд байна гэсэн хин юм харж бичсэн хачин жигтэй бичлэгүүдийг тэрэн лүү илгээснээр Sky энэ станыг юм мэдээд байна та. Гэд хаана уулзахад тохироод манай хүнч зүсээ хөвргөн заасан газар нь яваад очтол нэг бар байх ба. Нэг дунд дэргэм насны залуу тэрнийг хүлээж ийн шүү. Sky шууд очиод зургийг дарснаа. Чи ямар нэгэн гаж итгэхэд байж магадгүй болохоор зургийг чинь дараад найз руугаа явуулчих. Над ямар нэг юм болсон бол энэ гаж устаа шүү гэд. Бас хөөрхөн санаатай. Sky чи Луисиг яаж таньдаг? Гэтэл би танихгүй. Гэхдээ тэрэнд энэ хачин жигтэй зүйлийн талаар сануулах гэж очсон юм. Очтол тэр аль хэдийн өгчихсэн. Чи тэрнтэй холбоо ирсэн хамгийн сүүлийн үнд байсан. Луис өөрийгөө хөнөөгөөгүй. Тэр халдвар авч эзэмдүүлээд дараа нь тэрнийг метафизик орчих болсон. Энэ бол халдварладаг чөтгөр. Тэр өөрийгөө яг бусад шиг харагдуулдаг. Инээмсэглэж байгаа хүмүүс шиг. Гэхдээ зөвхөн халдвар авсан хүн л энийг харж чаддаг. Гэтэл Sky яг тэгээд байгаа. Энэ зүйл намайг галзууруулж байна. Гэвэл залуу харин энэ зүйл яг шимэгч орхоо шиг халдвар авсан хүнийг оюун ухаанаар наадаж 7 хоног хүрэхгүй хугацаанд галзууруулаад тэрүүгээрээ хооллож дуусны дараа өөр хэн нэгний өмнө амиа хорлож тэрнийг нь харсан тэр хүн нь шинэ хохирогч нь болдог юм. Энэ яг л гинжи хэлхээ шиг үргэлжлээл байдаг. Надад бүх баримт нь байгаа. Чамд үзүүлж болсон л гин. Гэтэл Sky пүү чи яаж нүдийг мэдсэн бэ гэвэл залуу энэ зүйл дүүг минь хүртэл алсан. Чамаас өмнө 8 хүүхэс. Дүүм надад тайлбарлахыг оролцсон ч галзуу сонсогдоод би итгээгүй. Энд цагдаа эмч тусалж чадахгүй. Гэхдээ чамаар өгөө шулгоод энэ зүйлийг дуусгах болно. Төр зүрхний цохилтыг чинь зогсоож алаад буцаага тариа тарьцрээ. Гэд ярьж байтал хүмүүс хүүшээ энэ Sky Riley байна гэж зураг хөргийн дараа дунсан тул аргагүй ирэхэд баарнаас хар зүгтаах болно. Гэртээрээ энэ бүхнээс зүгтахаар шийдэж юм хумаа бэлдэж байтал гэрт нь баахан инээс сөрөг хүмүүс ороод ирчихсэн тэрнлүү дайр барьж аваад төгөлдөр хуур мөргүүлснээ үсийг нь тогдогваар нь зулгааж цумалж хаяад амруу нь гараа хийж байгаад үзэгдэл солигдсон Sky-г осолд орсон үеийг харуулна. Найз залуу нь машин барьна. Харин Sky хар тамхи сорно. Найз залуу ч бас тэгнэ. Мансуурчсан хүмүүс хоорондоо хэрэлдэж Sky өглөөд эхэлтэл найз залуу нь машиныхаа дуг чангалтал Sky улам уурлаад бөө хэрүүл болоод найз залуу нь тэрнийг 9 шидээр нь хэлэхэд уур нь хүрсэн Sky найз залууга цохиж жолоог нь булаацалдаж байгаад машин осолдож найз залуу нь газар дээрээ бурхан болж өөрөө маш хүнд бэрдсэн байгаа талаар хуучин дурсамжинд цүүднээсээ нэг сэрсэн эмнэлэгт. Орон дээр ээж нь тэрнийг өнөөдөр та амарч байгаа. Чи хэтэрхий их ядарганд орчихсон юм шиг байна. Чи ухаан алдахта төгөлдөр хуур мөргөж унсан. Нүүр будалтаар халахж болно. Харин үсийг чинь багийнхан нөхөн сэргээч гэж бай шүү. Sky ээж миний уцыг өгч. Тэгэхгүй би яг өөх гээд байна. Гэвэл юу гэж өгч байхад? Амар гэсэн чинь би шоуга цуцалмаар. Гэвэл ээж нь хуцаатай би энэ хүртэл өөрийнхөө мөрөөдлийг хаяа чиний мөрөөдлийг биелүүлэх гэж хичээж ирсэн. Спонсород юу гэж бодох юм? Тэнгээ. Эцэст нь хоёул баахан бөөрөө зарааж төлж барахгүй өртөө үлдээ байгаа үстэй. Гэвэл та зөвхөн мөнгө боддог, намайг боддоггүй. Энтэр гэж хэрэлдэж байхад ээж нь гомдож уйлж байснаа гинт муухай нээж тойл хаглаад толны хэлтэрхийгээр хөрийгөө юу ч хүс хийчээд алчдаг. Sky-ийг хараад хаалга руу гарахаар очтол гарт нь толны хэлтэрхий гар хувцсан 0 цус болчихсон байдаг. Ээжигээ өөрөө л нухчихсан болж таарч байгаа юм л та. Ээжийнхээ загцыг хожиж орхио дээгүүрээ цам цөмсөд гартал гай болж туслахтайгаа таарчна. Би зүгээр гэтэл өнөөх нь хувцсыг хараад цус алчиж
гэж бодоод хүн байна уу туслаарай гэд орилждаг. Хүмүүс туслах гээд ирэхэд нь хамгаалагчийн бууг авч хүмүүсийг айлгаснаа гараа зүгтааж явтал Жема ээж чи над руу залгаад чи зүгээр үү гэж хэлсэн ирдэг. Тэгсэн Скай өөрийнхөө жолоочийг буулгаад машин аваад явах гэтэл Жема би заавал хамт явна гэвэл Скай энэ хэтэрхий аюултай чамайг авч явж чадахгүй гэсэн чи Жема чи машин барьж чадахгүй харин би чадна гэснээр арга буюу зөвшөөрч тэрнийг авч явна. Машинд байхдаа тэр өнөө залуу руу мессеж бичээж өдгөрийг хуурах аргыг хэрэглэхэр болно. Тэгээд Жема чи одоо буучих уу? Би өмнө өөрөөсөө болоод олон хүний амьдралыг сөрүүлсэн. Чиний их сөрүүлмэргүй байна гэж яриад байжсэн чинь Жемагаас дуудлага ирнэ. Гайхал утсаа авсан чи сайн уу би чиний дуучуудаг авсан хариулах гээд хэд онцлоо уучлаарай. Би чамтай ярих хэсэгтээ эргэлзээд гэтэл Скай чи манайд хонсноо гэвэл нөө би танад очилгүй чийл болж штэ хөө. Чи намайг тэнийг өөдрөг новшгиж хэлээд тангараг тасарсаас хойш санаж гинөө. Бас ямар сонирн мессежүүд над руу явуулаад байгаа юм бэ? Гэхдээ хулигч Жемаар хардал нөгөөх нь муу хайнаж гисэн. Скай уйлаад чи миний толгойд байна. Чи намайг өдөртөхгүй шүү би ч юм. Гэт нүдэнэд нээсэн өөрөө машин барьцсан явж байд. За яста бөө юм болж арай гэж нөгөө залуу дээрээ явж очноо. Нэг хуучин хаягдсан барилгад уулзах ба өмнө нь пиццаны газар байсан ч хөлтөөгч нь ажиллаж байгаа. Тэрийг дотроос онгойлох боломжгүй. Чи тэнд өөр лүгөө тариа тарьж төр өгөхөд хэдэн минутын дараа би орж зүрхний цохилтыг чи сэргээг тариа тарина. Тэгснээр чи буцаад амьдрах болно л гэж байна. Тэгээд өөрийгөө бэлдээд хэвтэж байтал дээрээс нь өөрийнх нь осолд орж байх үе нь өөрлөө нь унж ирснээ ханд чахаад чи надаас зогтаж чадахгүй гэж авч шал руу шидээд дээрээс нь дарж аваад хүн айбар царайлж амыг ангайлгаж байхад Скай хурууг нь тас хазаж хаяад тариаг авч баяртай бичмэ гэд тартал энэ бүхэн харамсалтай нэ чөтгөрийн тэрэнд харуулж буй хуурамч ертөнц гэх юм уу тэр нь болж таар. Ста юу ч болоод байгаа галзуулаа. Нэг сэрсэн тайзан дээр зогсож байна. Тоглолтоо хийж шүү. Ээж мэж намид юу болоод байна гэд орчноо нэг гүйлгэж харж байгаад урагшаа хартал өөрийнхөө малитлаа инээч гисэн зогсох биеийг харах болно. Тэгснэ нөгөөхд гидснийхээ сарвиг задалснаа дотроос нэг муухай хайр гаргийн гимээр амтан гарч ирээд тэрнийг амын зад татан айлгах болно. Харин бодит болж байгаа зүйл нь тоглолтын үеэр Скай тайзан дээр ухаан алдаа унжигсан таталтгүйд хэвдэж байснаа босч ирээд чихүүд сөргөм инээгээд олонний өмнө өөрийгөө алснаар үе олон хүнд энэ новшийн халдвар нь тарж байгаагаар кино маань дуусч байгаа юм. За тэгээ бодвол Smile 3 гэж гаргал үсттэй. Тэр үед нь бас та нарт ярьж өгдөл багт тийм ээ. Өнөөдрийн кино маань таалагдсан бол ер нь бичлэгүүд маань таалагддаг бол уран бүтээлчдийн багийн Instagram хуудасуудыг дагаж дэмжээрэй. За юу. За удахгүй уулзцай цаваад.